аймгийн хурцарсан гандулгатай баян хонгор аймгийн баян болог сумын зам баяр сайхан аймгийн хурцарсан тангадтай өвөрхөн аймгийн нэрийн тэл сумын зам гандулга аймгийн хурцарсан мэжил сүрэнтэй ус аймгийн хавд сумын зам эрдэнэ догтог аймгийн хурцарсан сүхбаттай ус аймгийн өдгий сумын зам алхам баяр нар онолтаарсан байна. За энэ хөө Монгол улсын начин цолтой Баянмөнхийн нэрэмжит аймаг цэргийн цолтой 256 бөхийн барилдааны нэгийн ДАВАА хэллээ. Эрхэм хүндэт үзэгчдээ 1995 онд ардын явсгалын 74 жилийн он баяр наадмаар 5-ын даван тонож барилдаж давж Монгол улсын начин цолордсон Улс аймгийн хяргас харъяат Улсын начин цогтчрын Баянмөнхийн нэрэмжит аймаг цэргийн цолтой болон залуугчид оролцсон хүчит 256 бөхийн барилдааныг телевизэлбэзийн уран бүтээлчид Монгол өхийн өргөнөөс их хөрөндаяар шууд амжуул өргөд бэлэн боллоо. аймгийн арслан буянтай Арханга аймгийн хангай сумын зан дэлгэр хишиг аймгийн арслан батсай хамтай Дорногов аймгийн ариг сумын зан хишиг дэлгэр аймгийн арслан тайвантай Арханга аймгийн төвшрүүлэх сумын зан алтан гэрэл аймгийн арслан Яматай ус аймгийн хавд сумын зан гэгэм бэлэг аймгийн арслан Завхан аймгийн цэцэн уул сумын зан эрдэнэ сайхан аймгийн арслан ариу бүрэнтэй ус аймгийн хяргас сумын зан мөнх тулан аймгийн арслан Бяммударчтай хавд аймгийн буян сумын зан Бяммударч нар бөхийн барилдааны нэгийн ДАВААны эхний дүүсэд онолтаарсан байна. За манай сумын заанууд гараад байгаарай. За манай цогтолчрын Баянмөнхийн начин бол ус өөрөө Монгол үндэсний хөгжил бөхийн жилийн төрөлдөөнөөр өрөлтгийн зэрэгцээ. Ус бөхийн эрдмийг ус болон бөхчүүдэд одоо зааж сургасан юм багш хүн байгаа. За холоос суйлаа тавсруулчлаа да. За мөн тэр зайг мөн сайхан мэдрэлээ дээ сая. Мижид зүрмэссэн Улс аймгийн хавд сумын зан гамбатын эрдэнэ догтох аймгийн хурцарсан мижид сүрэнгээр давлаа. За Улс аймгийн хавд сумын зан эрдэнэ догтох аймгийн хурцарсан мижид сүрэнгээр давлаа. Дорногов аймгийн мандагсан эрдэнэ аймгийн хурцарсан эрдэнэ жиргалын барилдаан эрдэнэ жиргал бөхийн барилдааны Сансхуатар аймгийн эрдэнэ аймгийн гарсан баяр хүүгийн барилдаан барьсан төрөйгөө аймгийн урсарсан баяр хөө. Улс аймгийн малчсан эрдэнэ аймгийн урсарсан юуны гантулгын барилдаан зэрэг байдлаас барилдаа үргэлжилсээр байна. За бөхийн овс нургалынхан бас мотогорноос ондорж гарсан улсын алдар цолтой бөкчүүдийн алдар шуулах зорилгоор энэ хүн нэрэмжит барилдааныг бол одоо сувралаар амжилттай зохион байгуулсан. Өнөөдөр Улс аймгийн хяргас харъяат 1995 онд ардын явсгалын 74 жилийн он баяр наадмаар улсын зан чогсмын бацраг цэргийн заан цолтой байхтаа Баянмөнхийн хоёр бол 5-ын даваанд хонож барилдаж Баянмөнхийн давж одоо Монгол улсын начин цолд нүрсэн байдаг. Дорногов аймгийн мандагсан харъяат хутгтын өвчтөн бөхийн дэвчээний өх аймгийн урс харсан Ёндангийн эрдэнэ жиргал давлаа. За бөхийн барилдааны нэгийн ДАВААны үргэлжлэлд аймгийн арслан батсан гэлтэй аймгийн арсан баяр хөө бөхийн барилдааны нэгийн даваан сумын зам болоор эрдэнэтэй онолтаарсан аймгийн урс харсан Очирбат сумын харцаг Вандбаатартай онолтаарсан аймгийн урс харсан гандолго сумын зам баяр сайхантай аймгийн урс харсан Дангад сумын зам гандологтой урс харсан Сагват сумын зам Отхон баяртай аймгийн арсан буянт сумын зам дэлгэр хишигтэй тус онолтаарчээ. аймгийн урс харсан гандологын барилдаан баруун талаараа дөрвөн бүлэн золгоо дэлэг үсний барьсан төрлөө. Сухатрын сумын зан сухачир аймгийн арслан баасан живтай Завхан аймгийн алдархан сумын зан дөрсүр аймгийн арслан Баянмөнхтэй Завхан аймгийн Завхан манда сумын зан жигжид сүрэн аймгийн арслан Мөнхөттэй Дундгов аймгийн Луус сумын зан зунда
Хурцарсан гандлог сумын зам баяр сайхан хоёрын барилдааны Улсын университет барилдаан үргэлжилсээр явна. Аймгийн орсон баяр хоо сумын зам болоор эрдэнтэй барилдаж байгаа. Хурцарсан сувгатын барилдаан барьсан дрэгүү явна сумын зам отхон баяр хоёрын барилдаан дэлгэсний зүүн гарталд барилдатай үргэлжилсээр явна. Аймгийн орсон тайван сумын зам алтан гэрэл хоёрын барилдаан том барилда толгойн дараа барилд авсан байна. Аймгийн орсон тайван улаан зэлэг улаан шуудагтай барилдаж байгаа сумын зам алтан гэрэл. Аймгийн хурцарсан очирбатын барилдаан барьсан дрэгүү явна сумын зам Баянмөнхий барилдаж байгаа. Хурцарсан очирбатус сумын зам Баянмөнхий хоёрын барилдаан барьсан дрэгүү явна. Аймгийн орсон тайван сумын зам алтан гэрэл хоёрын барилдаан сэрүү байдлаас толгойг нь баруун гартлаар нь дараа бариад авсан барилдтай барилдаа үргэлжилсээр явна. Сумын зам баяр сайхан давж аймгийн хурцарсан ган толгойг төгшрөөдлөө. Сайж усгаа давлаа. Өнөөдрийн барилдаан чинь аймгийн хурцч мэгтэй арсан гуудад нэгийн даваа ер нь хадгаатай барилдаан болж өгч байна да. Санагийн даваанд аймгийн хурцарсан нийжил сүрэн аймгийн хурцарсан ган толгоноор дахин өгч байна. Хорин өнөөдрийн барилдаан болон нэгийн даваанаас ахгүй даалмын дэмэс өрсөлдөөнтэй барилдаан болох нь да. Аймгийн орсон цэсрэн сумын зам эрдэн сайхан тоонолтоос элэг усны университет барилдаан үргэлжилсээр явна. Тэр саатал дахин даалмын гүйцээлээ. Ховд аймгийн дэрвс мөрөд аймгийн орсон балдэр жамцын тайван дав сумын зам алтан гэрэл төгшрөөдлөө. Сэвсгтчний тэг 32 дугаар ангийн бөхөө. Ховд аймгийн ирээд аймгийн орсон ямбрын бат сайхан давлаа. Монгол маркет компани аймгийн орсон бат сайхан давлаа. За өнөөдрийн барилдаан бас одоо унаа өгчүүдэд уламжлалын дагуу уран гараа ТV шаваатай бүхэн шагналыг олгохоор байгаа шүү. Манай ховд аймгийн зэрэг сумын зам оргил сайхны 9 эрдэнүүд бас сайхан гараа дэвэлтийг өгөх байгаа юм да. Баяр хүргээрэй манай үзэгчид. Олон жил сайхан барилдаж байгаа сумын заануудын нэг. Аймгийн орсон бэмбэд орж бүхэн барилдааны нэгийн даван сумын зам бэмсэрэн тоонол таарсан Баянгор аймгийн орсон батсангал сумын зам 9 эрдэн тоонол таарсан. За бэмбэд орж бэмцэнгэл хоёр улууд хоёулаан цэнгэр зудаг цэнгэр шуудагтай барилдаж байна. Хөвсгөл аймгийн цагаан өрсөн мөрөд аймгийн орсон Баттам шингийн барилдаа элэг үлсний барьсан жилжлээ. За Баянгор аймгийн орсон мөрөд аймгийн орсон Мөнхтигийн батсангалтай Ховд аймгийн зэрэгс мөрөд сумын зам 9 эрдэн тоонолтой арсан барилдахаар орж эхэллээ. Аймгийн орсон цэсрэнгийн барилдаа элэг усны барьсан төрлөө. Аймгийн орсон ямаабог барилдаан нэгийн даван сумын зам гэгэн билэгтэй онолтоос хоёр үхэн барилдаан барьсан дрэгүү жабана. Ховд аймгийн алтаас мөрөд аймгийн орсон ганц хүн шиг утын барилдааны гол төвс төргөлжсээр байна. Манхан сумын гэрээ ховд хүн дэвжээний үхэн гэсэн мөн хото олда. Ховд аймгийн манхан мөрөд аймгийн орсон шараагийн мөн хот даваад өгтөрлөө. Сэвсгтчний алдар спорторны бүх аймгийн орсон мөн хот давлаа. За хурцарсан очир утын барилдаа элэг үлсний барьсан сөржинэг тахимдах гайд мэгт дуудлаа. аймгийн хурцарсан сөхөчүүдэг нэрсэн дүрсэн байна да. Аймгийн орос эрхээ улаан сумын зам зогтватрыг хонгодлоо зүүн сугундан сэжэд хонгодсон.
Хөмрүүлээ дахин дууллаа агшаа сүрхий эвгүүдэн зуралда тогтлоод ирэх удаарсан. Шилэн дээр дараа төндөөлөлөд өрөөд арчлаа. Баян элгийн аймгийн тайсан харъяат Баян элгийн аймгийн хөгжлийн төлөө сангийн бүх аймгийн арсан маа шин эрхээ улаан давж сумын зан цогтбаа тарав дөхрөөдлөө. аймгийн орсон урт хоёр бөхийн барилдаан нэгэн даван сумын зан сөхөчөртөө нолтаарс хоёр бөхийн барилдаан барьсан дрээгүү явна. аймгийн орсон баасан жив сумын зан дөрцөрөнтэй өсөхватар сумын зан бэлгүнтэй аймгийн орсон шин зэрэг аймгийн сумын зан бацрагтай аймгийн орсон гişиг бат сумын зан бэмбодорчтой аймгийн орсон баарангийн Отгонбаатар сумын зан баян далайтай тус нолтаарсан. Баян далай Отгонбаатарыг зүүн Отгонбаатараас зүүн хавираад дуудлаа. Суун тус гадалдж байна. Говсгод аймгийн бүрэн догтсон бариат цагаан уулын магнит компани бүх аймгийн орсон ангитөрийн баасан живдаа. За чигдэр Монгол өхийн өргөн дундгой аймгийн Эрдэнэ далайсан бариат төр нийгмийн нэр сэтгэлтэн мартөтрөдийн жанжин хошууч генерал Монгол улсын зан димиждийн алдрыг дурсгах Монгол улсын заан цолтнуудад хүндгэл үзүүлэх Улс аймгийн алдар цолтой өжид 256 бүхийн барилдаан болсон. Сөхватар аймгийн онгонс мөрөд аймгийн орсон баяр хөө сумын зам болор цэрэнгээр нэг давлаа. Савх аймгийн ургамс мөрөд аймгийн орсон бүрвэгийн Сөхватар давлаа. За мөн гоё зайллаад байна. Дундгой аймгийн сайхан болсон мөрөд сумын зан данзан эрэгч аймгийн орсон тулгаар давлаа. Сөхөтөрсөн шуудаг нэвэрсэн голлоод мордоод арчлаа. Болго аймгийн Монгол мөрөд Бодиц интернэшнл группийн бүх Орсарсан Сөхөт давлаа. аймгийн орсон Отгонбаатар давлаа. аймгийн урсаас Сөхөт давлаа. Авал аймгийн алуун сумын харъяат тантайшруу хиндвжээний бүх аймгийн асуулан Отгонбаатар давлаа. Дундгой аймгийн харъяат түшээ таны авраг дэвжээний сумын зам дансан мэрэгчээр болсон байна. аймгийн арслан замдаг дөрчтэй Сөхватар аймгийн Дөнгөн цогц сумын зам буян тогтохо аймгийн арслан Зоригт Баатартай Говьлт аймгийн Бугц сумын зам Гамбат аймгийн арслан Зэдэн дөржийн мөнх хоёртай Болгон аймгийн Сайхан сумын зам Эрдэнэ баяр аймгийн арслан Сайхан жаргалтай Хинтээ аймгийн Гашир сумын зам Тожил оноол таарсан байна гараарай. Дундгой аймгийн баян сумын харъяат хэлчмийн нэмэр спортын хура апу компани бүх аймгийн асуулан Эрдэнэ хотын Ямаа даваа тултарлаа. аймгийн арслан Батсүхтэй Говьлт аймгийн Хөгмөрт сумын зам Отгон баяр аймгийн арслан Уган даваатай Улсын аймгийн хяргас сумын зам мөн хэрдэнэ аймгийн арслан бүхийн барилдааны нэгэн давааны өргөжлөлд аймгийн урс орсон Бат төвшингийн барилдааны нэлээд удаа ширч байна. аймгийн арслан Жаадагийн Наранбаатартай Савхан аймгийн Төлөвтэйс мөрөд аймгийн орсон Шаравнын буугийн барилдаан сумын зан Атият мөртөө нолтаарсан. Саатар цаатал Дорногой аймгийн Айрэгс мөрөд аймгийн орсон Бэмбодорч сумын зам Бэмб цэнгэл нэг давлаа. Хонгол цацаа давлаа. Дорногой аймгийн Айрэгс мөрөд Дорногой аймгийн замын үз сумын Ачих хуулгангийн бөхөө аймгийн орсон Бэмбодорч давлаа. аймгийн орсон мөнх хоёр сумын зан Эрдэнэ баяр аймгийн орсон Сайхан жаргал сумын зан Дожил аймгийн арслан Батсүх сумын зан Отгон баяр аймгийн арслан Уган даваа сумын зан Улсын мөн хэрдэнэ аймгийн арслан Их хантай сумын зам их мөрдөрч аймгийн арслан Наранбаатар сумын зам баяр баасан тагараарай. За Өсгөл аймгийн зан мөр сумын харъяат аймгийн урс орсон Бат төвшин сумын зан Гамбаатараар давлаа. Саан ари өмөрөн арслан гэмэрэлтэй байна. Баруун талд хавираад дуудсан.
1995 онд ардын эвсгэлийн 74 жилийн он баяр наадам цолгүй залуу хөх багтаан 5-ын даваанд хонож барилдаад одоо улсын начин цолыг өртөж байсан. Ер нь одоо нэг цолгүй залуу хөх одоо байж байгаад бас улсын цолон төрөх тохиолдол ерөнхийдөө бол тийм их нийтлэг биш. Түгээмэл биш, ер нь ховорхон байдаг. За 1995 онд одоо 2 залуу хөх цол авч байсан. Нэг нь одоо Завхан аймгийн цагаан жил улсын мөрөдөх Монгол улсын ярц Цэдэн дамбын бэгцэрэн улсын зан Жамбалын гамбалдаар тухайн цолгүй залуу хөх зургаад авч байсан. За цогтчрийн Баянмөнх 5-ын даваанд одоогийн улсын зан бас зэрэг тухайн үеийн цэргийн зан цолтой байсан 2 тонож барилдаад Жогсмын бас зэрэг давж Бацраг энэ хоёр барилдаж Баянмөнхөнд давж одоо Монгол улсын начин цолонд өрч байсан. 1997 онд цолгүй залуу улсын ярцаг элдэг төрийн баяр наадамд одоо шууд зургаад авч байсан. За 2000 оны улсын баяр наадам Төв аймгийн Баян өнжүүлсэн Мария Чудо барилдааны олон улсын хэмжээний мастер улсын начин сегментийн гэрэлтод бас цолгүй залуу хөхтан бас тав давж Монгол улсын начин цолыг өртөж байсан. За 2001 онд одоогийн улсын гард баяр чихломон цолгүй залуу хөхтан улсын зам Мангалж аваар зургаад авч тухайн үед одоо улсын харьцаг цолонд өрч байсан. Ер нь одоо цолгүй залуу хөхөл улсын цолонд төрөх тохиолдол ерөнхийдөө цөөхтөрхөн байдаг. 1994 онд долгор сэрэнгийн сумын явцар цолгүй залуу хөхтан давсан. За тэгээд гоё эргэлээ. Улсын аймгийн тэсэм яриа төхөө Баянбаатар аймгийн урсаас Улсын аймгийн тэсэм яриа төх сумын зам Баянбаатар аймгийн урсаас очир батаар давлаа. Тэгээд иргээд давлаа. Үзэгчтэй Улсын аймгийн хяргас сумын уугуул Монгол улсын начин Баянмөнхийн нэрэмжит улсын аймаг цэргийн цолтой 256 мөхөн барилдааны төвслүү зурмтай чамтлан Монгол өргөнөөс энэ цаг мөчид шууд амжилан хүргэж байна. За яг одоо та бүхэнд одоо Улсын аймгийн хяргас сумын уугуул Монгол улсын начин Баянмөнхийнхтэйгээ ярилцаад бэлэн болоод байна. За та сайхан хаварж байна уу? Заагаа урж байна. Та бүхэн сайхан хаварж байна уу? Сайхан хаварж байна. За та чинь одоо 1995 онд улсын баяр наадам цолгүй бүх ирээд 5-ын даваанд одоогийн Монгол улсын зам Бацрагт тунаж үлдээд 5 давж улсын зам улсын начин цолонд хүрж байсан. Тэр наадмынхаа талаар одоо иргэн дурсаж ярив. За баярлалаа. За өнөөдөр өмнө энэ барилдаанд хүрсэн ирсэн бүх хүмүүстээ өнөөдрийн мэндийг хүргье. 1995 онд ардын өсөлтөнд 74 жилийн баяр наадмаар цэргийн зам Бацраг өдөр 5-ын даваанд тунаж барилдаад би Монгол улсын начин цол хүртсэнтэй баяртай байдаг юм аа. Таныг одоо бүхэн хүрээлэнгийнхэн болон бүх сонирхогчд Баянмөнх начин арай л эрт бөхөөсөө холдсон болов гэж ярьдаг. Энэ талаараа ярил. Би 1997 онд бас осолд ороод нуруундаа гэмтэл аваад тэгээд 4 оноос хойш барилдахаа байсан. Нурууны бөхөөний чи бас гад одоо бэртэл гэдэг их гайхалтай юм байдаг. Тэрнээс болоод би одоо барилдаанаас холдсоо. Тэгээд яг олон сайхан шавнар төрүүлсэн би. Энэ дашрамд болон нутаг усныхан болон өөрийнхөө шавнар сайхан мэдлэгээ төвшүүлээд. Тэгээ баярлалаа. Тэгээд хүрэлцээсэн багш нартаа, ээжтэй, дүүнэртэй, ах トゥ нартай, төрөв төрөстэй, нутгийнхаа зан олондоо нийтийн бүх үзэж байгаа ард түмэндээ бүгдэнд эрүүлийг сайхан өгсөн өрөөж бүхий босоо цагаан хэмэр өргөлж өгөх мөнгөд ивэх болтугай гэж хэлсэн яриа. Баярлалаа. Баярлалаа. За үзэгчдээ өргөжлүүлэн хүчит бүхийн нэгin даваагаа хүлээн авч үзсэн үү? сумын зан нармандах аймгийн арслан Баянбаатартай сумын зан Төв аймгийн Баттулг гараарай. Овд аймгийн алтай сумын харъяат овд бүхэн дэмжээний үг аймгийн арслан Эшиг бат тавлаа. За сувдаа дөрөв төвсөндөө скват. Овд аймгийн алтай сумын харъяат аймгийн арслан Эшиг бат тавлаа. Хоёр сугаар дэврээ. Синжиг дээрээс дараа дөрөв төвсөн. Наа цэвэрлээ тутуудлаа. За бүхэн барилдааны нэг энэ даваан Завхан аймгийн Алдархан сумын харъяат аймгийн арслан бүр өдржийн Батсах барилдаж байна. За талд нь аймгийн арслан Мөнхбат Дундгой аймгийн Луус сумын бог сумын зан Лундатай онолтаар хоёр бүхэн барилдаа зүүн талаар анзуулгаж барилдахаар боллоо. Төв аймгийн эрдэнэ зандсан барилд унжин гар бүхэн дэвчээний аймгийн арслан их хантайгийн барилдаа дэлгэцний зүүн гарталд барилдалтай барилдаа өргөжлөсөөр явна. Аймгийн арслан сайхан жаргал бүхэн барилдаа нэг энэ даваан сумын зан тожилтой онолтоор хоёр бүх хэлэг усны барьсан дүрлээ. Хэнт аймгийн галширсан барилд сумын зан тожилтой онолтаарсан. За сугцсан барьсан зүүн талд омочгож төр эдмхэн гүйцээлээ. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын барилд аймгийн арслан Батсуурын зоригт Баатар давлаа.
Ховранга аймгийн Зансан мөрөдөх аймгийн арас Наранбаатарын барилдаан барьсан дрэгүү живэн сэрүү байдлаас барилдаа өргөжсөөр явна. Ц Баянмөнхийн аймгийн арасан Батсангал сумын зан 9 эрдэнэ 2-ын барилдаа эдэг үсний барьсан дүрс харагдлаа. Сумын зан 9 эрдэнэ өдөөс олон жил барилдаж байгаа сумын зан цолтой бөхөө. Цаана Өвсгөл аймгийн арсан Сандагаларчийн барилдаа эдэг үсний барьсан дүрчээ. Сумын зан Лунда аймгийн арсан Мөнхбат нар одоо зүүн талаар золгож шууд өгсөн барьсан дүрч барилдахаар боллоо. Гарын даллаас хөрж дахимдах гайд туудсан аймгийн арсан мөрөдөржийн Батсаг. Савхан аймгийн Алдархан сумын мөрөдөх аймгийн арсан мөрөдөржийн Батсаг тоглоо. Баянгар аймгийн арсан Батсангал сумын зан 9 эрдэнэ 2-ын барилдаан зүүн талаар дөрвөн зулгаа барьцаад авсан. За 9 эрдэнүүд одоо Улсын баярын наадамдаас 2 давж байсан. Монгол өхөн өргөнд болдог Улсын аймгийн алдар цолтой бөгчүүдийн барилдаан дээр нь бас баянгал барилддаг. Сүүлийн лавтай янаг 15 жил тасралтгүй барилдаж байгаа сумын зан цолтой бөхөө. Эрхэм мөндөд үзэгчтэй хүчит бөхийн нэгийн даваа үргэлжлэн хурж байна. За яг энэ цаг мөчид бүхэнд Улсын аймгийн хяргас сумын нутгийн зөвлөлийн дарга Цэн дахтайгаа ярилцахад бэлэн болоод байна. Сайхан хаварж байна уу та? Сайхан хаварж байна уу? Оо сайхан хаварж байна. За таны хувьд л одоо нутгийн зөвлөлийн өдөр дэх зөвлөлийн дарга. За хяргас нутаг бол одоо олон сайхан алдартнууд, олон сайхан бөхчүүд төрж гарсан ийм сайхан нутаг. Нутаг усныхаа талаар сайхан үзэгч олонтойгоо хуваалцаж ярил. За баярлалаа энэ үзэгч олондоо энэ өдрийн мэндийг хөргөж энэ хаврын сайхан хаварж байна уу гэж мэдлээ. Ер нь бол Улсын аймгийн хяргас сум бол хүчтэн алдартнуудын өлгийн нутаг ер нь хүчтнийг бол та бүхэн мэднэ. Одоо хорлоогийн Баянмөнх аварга байна. За тэгээд олон сайхан бөхчүүд сүүлийн үед одгэрэл зан одоо гих мэтэр явнаа. За миний хувьд бол онцлон бас нэг хэлэх юм нь бол энэ төр нийгмийн нэр зэтгэлтэнгүүд манай хяргасаас бас нэлийн байдаг. Одоо намын төв хорооны одоо улс төрийн төвчөөний гишүүн Арагчаа гэж сайд байсан. За Батмөнх одоо сайд дарга байна. Одоо хүч хэрэгжүүлж болохгүй гэж одоо энэ ажлыг авчирж өгөхөд байсан Батмөнх дарга, Жамбын Батмөнх дарга маань одоо хяргас сумынх байна. Гэх мэтийн одоо улс төрийн болон төр нийгмийн нэр сэтгэлтэнгүүдийн уурхай болсон энэ нутгаар юм аа. Тэгээд энэ одоо 95 онд улсын начин цолтой хамгаалсан цогтойчрын Баянмөнх начныхаа одоо хүндэтгэлийн барилдаанд өнөөдөр ирсэн нийт хяргасчуудтай болон улсчуудтай бас Монголын ард түмэндээ энэ өдрийн мэндийг хүргэж энэ сайхан одоо 256 бүхийн барилдаан болж байгаа энэ сайхан энергитэй газраас та бүхэндээ мэдчилж байна. За тэгээд ер нь бол Улсын аймгийн хяргас нутгийн зөвлөлийн даргаыг бас энэ албан тушаалыг аваад удаагүй байна. Одоо анх энэ томоохон одоо барилдааныг хийж байна. Тэгээд одоо Улсын аймгийн Увснуур гал Улсын аймгийн хяргас сумын засаг даргын хамгийн газар за нутгийн одоо сайн санаад иргэдийн одоо тусламжтайгаар оролцоотойгоор энэ сайхан барилдааныг одоо оролцож байна. За бид нар бол энэ ер нь Монгол хүний 93 наадмын нэг болсон энэ одоо алдархтангуудаа хүндэтгэл үзүүлж болмаар энэ соёл одоо соёл хүмүүжлийг тогтоох улам цаашаа өргөжүүлэх одоо манай хяргас сумд бол туйлч парчин гэж одоо Монголын ард түмнийг одоо сайн танил одоо тийм одоо туйлч байдаг. Ер нь бол соёлын бит болон бит бус өв тээгчнэр одоо хяргас сумд бас маш ихээр байдаг. Тэгэхээр ийм байгаа учраас одоо хяргас сумынхаа нутгийн ард олонныхоо энэ сайн сайхан зүйлийг цаашид хийж бүтээхээр зүйлийг улам арвижуулан олон нийтэд түгээн дэлгэрүүлэх ийм одоо зорилготойгоор энэ барилдаанаас ахуулаад олон ажлыг хийх болно гэдгийг бас энэ даалгаврыг хэлж авъя. За та бүхний ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. За үзэгчдээ өргөжлөн хүчит бүхийн нэгийн даваагаа хүлээн авч үзсэн үү? За бүхийн барилдааны нэгийн даваа үргэлжилж байна. Өвсгөл аймгийн шинэ дэрэс мөрөдөх аймгийн арсан Цэрэнбатын сэрж тавлаа. Аймгийн арсан сайхан жаргал дараа хүнсэн хүн дахиндаа дутуудж байна энэ таймгийн аймгийн арсан Ганбаатарын барилдаа одоо зүүн талаар зөвлөө шуудагдсан барьсан дүрж барилдахаар боллоо. Говьлт аймгийн дэлгэрээс мөрөд хан ташир дэвчэний аймгийн арсан сайхан жаргалын барилдаа элэг усны барьсан дүрсэн Баян
аймгийн баян өндрсөн мөрөдөх аймгийн арсан мөнгө түйегийн батсангал давж овод аймгийн зэрэгсэн мөрөдөх сумын зан 9 эрдэнэ өвдөг ширэтлээ. Улсын аймгийн дэсэн мөрөдөх аймгийн арсан Тимэн хоёр болгон аймгийн сайхан сумын бүх сумын зан эрдэнэ баяртай бөхийн барилдааны нэг энэ домод нолтаарсан 100 монголлоо давлаа. Эдэг үсний өрсөн ганцхан сөхөө тонгодчихж байна. Говьлт аймгийн дэлгэрсэн мөрөд хамт ташир дэвчээний бүх аймгийн арсан тогтох мэнтийн сайхан жиргал сумын зан тожлоо ордавлаа. Шүүхийн шийдвэргүйцэд 415 дугаар ангийн бүх аймгийн арсан сайхан жиргал. аймгийн арслан эрхэм жаргалтай ус аймгийн баруун түрүүн сумын зан ганц өхөө. аймгийн арслан эрдэнэ дулгатай Улсын аймгийн хотг өндөр сумын зан ням дөрж онол таарсан байна гараарай. Аймгийн арсан сэдэн дээр жимэн хоёр сумын зан эрдэнэ баяр хоёрын барилдаан тодорхой барьсан дээрээгүй явна. За аймгийн арсан шар үнэн бөхийн барилдаан нэг энэ сумын зан түрээд хөөлөө давлаа. Савхан аймгийн төдөвтөөс мөрөд аймгийн арсан шар үнэн бөдөө сумын зан атия дамар өвдөг ширэтлээ. За энэ бараа хөлийг авцсан да. Гамбат бараа хөлийг алдсан байх юм. За энэ хөмөрлөө гоё хөмөрлөө дөө. Өврөн аймгийн нэрийн тэс мөрөд сумын зан ган тулг аймгийн урсарсан тангадыг баруун талдаа тэгээдэж хөмрөө давлаа. Баяр өнөөдрийн барилдаан бол 91-ийн даванд аймгийн арсан цолтой бөгчдүүд ус нэлээд алгаатай барилдаж байна. За Улсын аймгийн дэвх аймгийн арсан мөнхбаатар сумын зан нарамантыг согдож мөшиглээд дуудлаа. Баруун талдаа согдоо бариад ус аймгийн арсан мөнхбаатар. Улсын аймгийн дэвх хэгшүүзэн хөгжүүлсэнгийн бүх аймгийн арсан мөнхбаатар сумын зан нарамантах баруун талдаа согдоо бариад ус барилстай барилдаан үргэлжилсээр аймгийн арсан өдөр болго дорнов аймгийн аяр гэсэн мөрөдөх аймгийн сумын зан бадаралтай бөхийн барилдааны нэг энэ домод онолтаарч сонирхчдын сумын барилдааны дэлхийн авраг бүх сумын зан бадрал аймгийн арсан сэдэн дээр жимэн хоёр сумын зан эрдэнэ баяр хоёрын барилдаан эдэг үсний барьсан дөрчээ. За мөнхбаатарсан баруун талдаа их лавхан суугатаа бариад авсан баруун хавирлаа. Хүчит бүхний нэг даваа яг үргэлжлэн хөрж байна. Цаг мөчид Улсын аймгийн хяргас сумын засаг дарга цэвэр авдан ахтайгаа ярилцгаад бэлэн болоод байна. За сайхан аварч байна уу? Сайн аварч байна уу? За энэ цаг мөчид одоо нутаг усныхан болон хяргас нутгийнхаа зон олно. За мөн нэрэмжит барилдааны хийж байгаа Баянмөнхийн начиндаа одоо мэнчилгээ төвшүүлж өөрийнхөө бас сэтгэлийг хэлвэл. За манай Улсын аймгийн хяргас сум байна. Улаанбаатар нийслэл хотоос 1300 км-д оршдог байгаа. Тэгээд хангөхийн шил дагуу бороо харихны бэлд оршдог нутаг байгаа. За хангаа хээр хосолсон сайхан нутагт одоо өнөөдөр аймаг цэргийн цолтой барилдааныг зохион байгуулж байгаа. За цогтойчрын Баянмөнхийн өсөж төрсөн нутаг юм байгаа. Тэгээд өнөөдөр бол хяргасын зон олон байна. Өнөөдөр энэ хяргас нутгийнхаа энэхүү сайхан начинд хүндэтгэл үзүүлэхээр хүрэлцэн ирсэн юм аа. Тэгээд нутаг орныхаа бас төлөө тэр тусмаа Улсын аймгийнхаа нэрийг бас гаргаж явж байгаа. За цогтойчрын одоо Баянмөнхид эрүүл сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна. Тэгээд хяргас сумын одоо зон олон иргэдийн төлөвчтэй хурал за засаг даргын тамган газрын нэрийн өмнөөс одоо баяр хүргэж байна өнөөдрийн барилдаанд. За баярлалаа. Үзэгчтэй өршөлтөн хүчит бүхийн нэгийн даваагаа хүлээн авч үзсэн үү? Сумын зан нутагч мөн одоо хяргаж байна да.
аймгийн зан даваа сүрэнтэй сумын зам мөн хэрдэн аймгийн зангийн камгалантай сумын зан савдаж өмсө аймгийн зам бямб сүрэнтэй сумын зан даваад аймгийн зан сайн гар ургалсан барьсан сөмрө дороо хийчих байна. Улсын баруун тронсон мөрөд улсын нэчин эрдэнэ билгийн хөө сумын зан гансах аймгийн арсан эрхэм жиргалаар давлаа. За мошка дамжаа дартан гарсан өдөр болгоор саасан шүдгнээр сугандун сижээ төрсөн давлаа. Төвөнгийн өндөр ширээсэн мөрөд бөхөнчлөө барилдааны олон улсын хэмжээний мастер сүлдвийн даврал спорт орны бүх аймгийн арсан дор чандын хөдөр болго давлаа. Сумын зан бадрал өвдөшрөдлөө. Сүлд спорт орны бүх аймгийн арсан цэдэн дэр жимэн хоёр болго аймгийн сайхан сумын бүх сумын зан эрдэнэ уяртай бөхийн барилдааны нэг энэ даван тужуулсан барилдаж байгаа. Аралтай барьтай арсантай бас сайн барилдаж байгаа сумын зан эрдэнэ уяр. За талд нь Говьсөнбөр аймгийн арсан мөнхөө адар сумын зан нарамандахтай оноолтаарсан. Мөнхөө ирсэн гэж шууд гэж нэг баруун талд авирчих үедээ. Жамбалдарж бөхийн барилдааны нэг энэ даванд Улсын аймгийн малчинсан мөрөд сумын зан бөөнтэй оноолтаарсан. За хөмрөхгөө даасангүй араар нь мордод үржигч байна. Улсын аймгийн дэс мөрөө сүлдвийн даврал спорт орны бүх аймгийн арсан цэдэн дэржи мөнхөө хоёр давж сумын зан эрдэнэ уяр өвдөшрөдлөө. Сугдаж мушиглаа. Давлаа. Улсын аймгийн малчинсан мөрөд сумын зан бацар жамбалдарж нэг давлаа. Тун сайхан шалмаг барилдаантай сумын занда. Ер нь одоо ганц үндэсний бүхээр барилдахаас гадна ус эмнэг дөгшин одоо өнөг сургалтын тэмцээнд ч одоо их сайн мундаг оролцдог бүх юм билээ. 2017 онд Улсын аймагт болсон одоо томоохон эмнэг сургалтын уурга бугуульчдын тэмцээнд одоо амжилттай оролцож байсан. Завхан аймгийн тосон сэнгэлсэн мөрөд аймгийн арсан чойжон сөрөнгийн мөнгө тогтох тавлаа. Аймгийн арсан Бүрнэгийн баян мөнгө Улсын аймгийн дэс мөрөд сумын зан намжилдэрч тоноолтоо арсан барилдаж байна. Эргүүд хамгаалтын газар эрдэнэ шим компани бүх аймгийн арсан Бүрнэгийн баян мөнгө улаан шуудагтай барилдаж байна. За аймгийн зан уртнасан бөхийн барилдааны нэг энэ даванд аймгийн нэчин эрдэнэ зөгтөө оноолтоо арсан барилдахаар орж эхэллээ. Улсын аймгийн хяргас мөрөд бөхийн улсын ургалын бүх аймгийн арсан цолтойгийн мөнгө хоёрын барилдаан барьс төр тавилдсан. Эрдэнэ шим компани бүх аймгийн арсан Бүрнэгийн баян мөнгө Улсын аймгийн дэс сумын бүх сумын зан намжилдэрж хоёрын барилдаан тал байгуулж байна. Хэнти аймгийн арсан ганцоо Ховд аймгийн мөс харъяат хилчин спорт орны бүх сумын зан төмөр цоочтой оноолтоо арсан барьс улаасалцаар явна. Баруун гурлаар элийг үстэй бариад авлаа. Сумын зан төмөр цоочоо. За 5 дугаар сарын 4-нд 14 цагаас 1990 онд ардын эвсгэлийн 78 жилийн огоор Монгол Улсын хөдөлмөрийн баатар Гавьяат Тамирчин дархан аврах мөнгө утаар тав давж Монгол Улсын начин цөлөрчсөн Сэлэнг аймгийн зүүн бүрэнс мөрөд олон домны дүүгүр хэмээн алдарсан чөлтмийн мөнгө тогтохын нэрэмжит аймаг цэргийн цолтой болон залуу хүчит оролцсон хүчит 250 зэрэг бөхийн барилдаан болон Эрхэм мэнд үзэгчдээ хүчит бүхийн нэгэн даваа өргөжлөн хурж байна. Энэ цаг мөчид та бүхэнд Монгол Улсын начин Баянмөнхийн начны нагцах цэвэр авдан ахтайгаа ярилцахад бэлэн бол сайхан хаварч байна уу та? За сайхан хаварч байна уу? Сайхан хаварч байна. За таны хувьд бол одоо дүүгэх талаар үзэгчдээ илүү дэлгэрэнгүй яриач бага насндаа ер нь ямархуу хүүхэд за бүхэн энэ сайхан зам мөрд ер нь хэрхэн яаж оров танаахны бас удамд бүх барилддаг бүхэн сонирхолтой олон хүмүүс байсан байх. За миний зээ бол эрэгтэй хүүхдүүд байсан л да. Учир нь эдгээр гэртээ байнга нуцалдж байдаг. Их сэргэлэн багаасаа тийм одоо ноцолдоос барилдаанч ийм хүүхд байсан юм аа. Тэр ч утгаараа бөхийг сонирхоод ингээд явсан байх. Ер нь бол би төрсөн нагцх нь л дээ. Миний авгах нар одоо энэ Баянмөнхийн нагц нарт дээр үед их бэрта чадaltaй тийм бөхчүүл байсан байгаа юм. Даач одоо учраас тэр юунд Улаанбаатар явж барилдах даа хүрэн мөрөнд явж барилдахын тэр тийм асуудал байсангүй л дээ. Хоёр том лам бөх байсан байгаа манай авийн ах нар. Тэд нар бол ерөөсөө дижэлингийн хүрээд тэр лам нар барилдсан
зодолдсон тэр чи одоо бас нэг халдвар төвчин янз бүрийн өвчин таглаг гарахаар зодолдуулдаг байсан маань л да дээр үед. Тэр зодоонд бол ерөөсөө бүхнийг зоддог, зөгтөг, барилдаг юу дийлдэг тийм хүмүүс байсан байгаамаа. Тэрэн дотроос нэг нь тэр аян жингээ дээсэн юм уу? Ер нь бол даахөрөө явж барилд ичгсэн юм уу? Наашаа явж байгаа энэ Архангай аймагт нас барсан тийм түүхтэй байдیں۔ Тийм тэгээд тэр манай удамч нь тийм мянган шаргаатуудаа миний өвөг эцэг болохгүй. Тэр марцын голд хавар нүүж яваад тэгээд тэр унганы зэл хийх мод тэр огчонд байхгүй болохоор гэцлэр гэж одоо тэр бүх бертаж шаталтай залуучуудаа хэлсэн байгаа юм л та нар унаг зэл их юм олж ир гэж. Тэгээ хоёр том чулуу авч ирж байрлуулсан байдیں۔ Тийм. Одоо тэр чулуу нь байгаа. 95 оны хавар манай энэ зэ очиж тэр чулууг очиж бас газраас нь хөдөлгөж сан салхи тавьмаар байна гэж энэ нөхөр очиад тэгээ нэгийг нь өргөд гурвалгаад цаашаа явж чадаагүй. Нэг нь хөдөлгөж чадаагүй. Тийм хоёр том чулуу. Тэгвэл тэрийг авцрал тавиал тэр унгаа зэлсэн тийм чадaltaй хүмүүс байсан байгаа юм. Тэгэл тэр жил манай хүн начин болсон тэрэнд бас их бэлгшээд гэл дээ. Одоо ах дүүнэрийнх нь хувьд тийм ээ Баянмөнх начин одоо залуу бүх, цолгүй бүх. Шууд Улсын баяр наадамд ирээд начин цолыг бүртгэхэд ах дүүнэр нь ер нь хэрхэн баярлж байгаа. За мэдээж л баярж байсан баг. Яг Улсын баяр наадмыг зорих тэр мөчид ер нь ямар зөвлөгөө өгч вэ? Тухайн үед ер нь ах дүүнэр нь юу бодож вэ? Бид нар тэр үе чи хөдөө байсан. Миний хувьд бол хөдөө байсан. Зүгээр зурагтаар л харах төдийхэн сууж байсан. Тэгэл хожим сонсох нь аргагүй эрхэнд л ёстой тунаж барилдахаас өөр аргагүй болсон. Баянаа ураг дээр очсон. Одоо яг нөгөө хэлэхэд энэ эрдэнэ бэлэг насны явж байна. Эрдэнэ бэлгийг явъя. Чи одоо тэгэл хүчээ үзгэсэн ийм зөвлөгөө өгсөн байгаа юм. Тэгэл ерөөсөө шууд тунс юм чинь яах вэ? Тэгээ барилдаал Бацорогч бас сайн байсан юм шүү дээ. Тэр чинь их юугүй ч гэсэн цэргийн арслан байсан. Манай хүнд бол арслан байхгүй шүү дээ. Цолгүй тэгэл хайж дөрвөлж биднийг баярлуулж байсан юм уу датал да. Үнэхээр сайхан. Ер нь бол сэргэлэн л дээ. Манай хүн хөдөлгөөн сайтай. Тэрийгээр л одоо бүх болох гараа гарсан байх. Тэгээ одоо манай энэ шонхордын сургуульд багш гэж яхтаа чинь бас манай хяргасаас л энтэндээс хүүхдүүд аваад манай ч миний ч нэг залуу шонхордын сургууль төгссөн л дээ. Тэгээ одоо сумын зан тэрнээс хойш тэр нөхөр багш магшиг барилдах дургу барилдахгүй тэгээ явчихлаа л да. Тэгээ энэ хүүхдийн шавнар бол хөөрхөн барилддаг ийм сайн өгчүүл төрөн гарч ийн шүү дээ. Тэгэхээр одоо мөн одоо тэр өнгөрсөн жил төргөн сумын баяр болсон. Тэгсэн тэр төргөний зээ болохгүй л дээ. Сэлингийн нөгөө хэн залгаа. Сэлингийн харцаг. Тэр одоо төргөний зээ хүн. Тэр нөхөр хэлж яасан л дээ. Баянагийн зодуур нүдүүрийн хэмжээнд би одоо харцах золонд хүрсэн шүү дээ. Тим хэмжээний одоо төвчээр хатуу жилийг бидэнд сургаж бидэнд тийм арга механь зааж өгч ингэж яасан. Учираас би эдийн зэрэг тийм барилдаж яваа гэж тэг харцах ярьж яасан л да манад. Тэгээ бодохоор манад үгүй бас бусдыг өөрөө барилдахын зэрэгсээр бусдыг сургах бусдад юм заахтаа бас гайгүй сайн хүүхд байсан юм байна л гэж би ойлгож байгаа л да. Тэгээ. За сайхан дурсамж хуваалцаж бид нартэй сайхан ярьцлага өрнүүлсэн танд баярлалаа. Урт удаан наслаарай та. За ингэхээр бас их сонирн байна. Би их баяртай байна. Би Улсын аймагаас зориуд одоо энэ зээгийнхаа баярт хүрэлцэн ирлээ. Ялангуяа энэ Монгол хүний кемер болсон энэ бөхийн сайхан өргөд морилын ирж миний дүүгийн барилдаанд энэнийг хүндэтгэн хүрэлцэж ирсэн энэ үзэгч болно. Барилдаж байгаа бөхчүүд энд хүндэтгэлээр сууж байгаа энэ багш нар нь энэ ах トゥ төрөл төрөсд бүгдэд нь сайн сайхан бөхний хүсэн яриа. За баярлалаа танд. За баярлалаа. За үзэгчдээ өргөжлөн хүчит бүхийн нэгийн даваагаа хүлээн авч үзсэн үү? За бөхийн барилдааны
Нэгийн давааны үргэлжлэлд аймгийн заан цолтой бөгчөд өрөлдөж байна. Завхан аймгийн яраа улсын мөрөд аймгийн зан лав гэрэл Харанга аймгийн Өгийн нуур улсын мөрөд сумын зан амар төвшөнтэй онолтаарсан баруун талдаа хөмөрлөө. Энэ мөн гоё хөмрөд дуудлаа. Дондоо аймгийн Баян ярал улсын мөрөд аймгийн зан анан төрөвийн барилдаан байна. За хөлдөн нураар дуудсан аймгийн зан лав гэрэл сумын зан амар төвшөнтэй өрөлдөж байгаа. Сумын зан амар төвшин 1974 онд ардын Эвслийн 53 жилийн он баяр наадмаар улсын орсон Жамблын хайдвар тав давсан Харанга аймгийн Өгийн нуур улсын мөрөд улсын начин дамбын шижээ начингийн ачхуу. За аймгийн зан ортносон аймгийн начин Эрдэнэ цагт хоёрын барилдаан барьсадарлаа. Аймгийн орсон Бүрнэгийн Баянмөнхийн Улсын аймгийн дэссэн мөрөд сумын зан амжилдржтай барилдаж байгаа хоёр бүх сүүн талаараа золгоо шуудгны барьсан дөрсөн. аймгийн зан төмөг голлуулаарэ. Аймгийн орсон Эрдэнэ тулгын барилдаан барьсуур давилдсан. За Баянмөнхийн орсон тооруулж хадатлаа давлаа. Ховд аймгийн Мөнхөрхөнс мөрөд тэргүүл хамгаалтын газар Эрдэнэ шимгэн бааны бүх аймгийн орсон Бүрнэгийн Баянмөнх давж сумын зан амжилдэрж өвдөгшрөдлөө. Цаан суулчж байна. Улсын аймгийн баруун төрөнс мөрөд бүхэн овснуургалын бүх аймгийн орсон Очирбатын төмөн давлаа. Улсын аймгийн Баян улсын мөрөд төхөө аймгийн зан Эрдэнэ сүх бүхэн барилдааны нэгийн даван Сүхбаатар аймгийн ирэх аймгийн шин төгс жаргалтай онолтаарсан барилдаж байна. За дагуулад мушигчсан да. Өврөнг аймгийн бүрдүүлсэн мөрөд их Монголын өвчтөн бүхэн дэвжээний бүх аймгийн зан ДАВАА сүрэн давлаа. ДАВАА сүрэн. Улсын аймгийн давсан харъяат сумын зан. Сумын зан мөнхөрд нөвдөгшрөдлөө. Аймгийн арцаг батамдарж энэ даванд аймгийн шин цог гэрэлтэй онолтаарс хоёрын барилдаан барьсуулаасалдаа дэвнэ. Аймгийн арцаг мөнгөчдөн бүхэн барилдааны нэгийн даванд дайм бүхэн дэвжээний аймгийн шин дэмэдэрчтэй онолтаарс хоёрын барьсуулаасалсаар явна. За Баянгор аймгийн бүх аймгийн арцаг Абразадын Отхон Баатарын барилдаан элэг үсний барьсан дөрчээ. Отхон Баатар жусал Бертал аймгийн арцагтаа Хөвсгөл аймгийн Аридох аймгийн зан ДАВАА хурлын барилдаан барьсан дөрөөгөө явна. Хөвсгөл аймгийн Тосон цэнгэлсэн Аридох аймгийн зан ДАВАА хурал зан зүүн талдаа тосгол шавраад хардна гараад алсын шуудганы барьсан дүрлээд Сүхбаатар аймгийн баруун урц Уул Баянсан Аридох аймгийн арцаг Батамдаржийн барилдаан байна. Солинг аймгийн Орхон толсон Аридох аймгийн зан Оргил Баатар давлаа. За энэ дахин дарагсан суулгачтай Баян аймгийн болгонсон Харъяат аймгийн арцаг Баян жиргалын Төмөр Баатар давж аймгийн эчин анги төвшин өвдөгшрөдлөө. Аймгийн орсон Эрдэнэ толгой сумын зан Нямдарж хоёрын барилдаан үргэлжилсээр байна. Эрдэнэ толгой гарсан давхар шуудганы барьснаас Нямдаржийг мөрөгж өгөөд хашлаг доллаа. Цэнгэр дудаг цэнгэр шуудагтай барилдаж байгаа сумын зан Нямдарж. За аймгийн зан ганц зоож бүхэн барилдааны нэгийн даванд Улсын аймгийн наран болгосон мөрөд сумын зан Батбаянтай онолтаарсан хоёр элэг үлсний барьсан дөрсөн. Говьлт аймгийн Баян улсын мөрөд аймгийн зан бишээгийн Эрдэнэ сүх бүхэн барилдааны нэгийн даванд аймгийн эчин төгс жаргалтай онолтаарсан хоёр бүхэн барилдаан барьсан дөрөөгөө явна. Сүхбаатар аймгийн бүх аймгийн эчин төгс жаргалтай барилдаж байгаа аймгийн зан Эрдэнэ сүх. Дондоо аймгийн сайхан болсон бүх аймгийн арцаг мөнгөчлөн аймгийн эчин Дэмэдэрж хоёрын барилдаан зэрэг байдлаас барилдаан үргэлжилсээр явна. Аймгийн арцаг Батамдарж Улсын аймгийн дөргөнс мөрөд аймгийн эчин Цоггэрд хоёрын барилдаан барьсуур давилдсан. Аймгийн зан лав гэрэл сумын зан амар төвшөнтэй барилдаж байгаа аймгийн зан Эрдэнэ сүх аймгийн эчин төгс жаргал за бар хөдийн авлаа өргөлөө тавлаа.
Говьлт аймгийн баян улсын морид хантай шир дэвжээнийх аймгийн зам бишээгийн эрдэнэ сүх аймгийн начин төгс чиргалаар нэг давлаа пара хөлдөн сайхан орлоод алдал суугаад орчиж байна. Ер нь одоо сүүлийн үеэс Монгол үндэсний бөхийн барилдаанд бас хөлд их сайхан ордог тийм бөхчүүд бол маш их ховор болсон. Энэ нь ч одоо бас жин нэмсэнтэй бас холбоотой байх. Говьлт аймгийн дэлгэрсэн харъяат аймгийн ганцоож аймгийн арсаг мөнгө чулуун бөхийн барилдааны нэг энэ даваанд аймгийн начинд эмэд дөржтэй нолтоор сэлэг үлсний барьсан дүрлээ. аймгийн арсаг Батамдорч аймгийн начинд цог гэрэл хоёрын барилдаан барьсуулаасалдаа дэвна. Улсын аймгийн дөргөнс мөрөдөх аймгийн начин цог гэрэл ядус шаламгай барилдадаг аймгийн начин. аймгийн орсон эрдэнэ долоо сумын зан нямдарч хоёрын барилдаан бас мэдээ хүчит хусан барилдаан болж байна. Сонгор зүтг сонгор шуудагтай барилдаж байгаа сумын зан нямдарч Говьлт аймгийн орсон эрдэнэ долоотой барилдаж байгаа. Аймгийн зан эрдэнэ сүх аймгийн чин төгс чиргал хоёрын барилдааныг бол харахад нэгч тийм одоо маргаад байхаар гол барилдаан харагдсан. Тэгээд одоо бас барьцтай бэлц хоорондын одоо бас анхаарал сарнсан тийм зүйл одоо байсан байлгүй те. За Сэлэнгийн аймгийн баян улсын харъяат аймгийн өсөлтөн муугандаа Улсын харъяат сумын зам мөнгө хэрэглэн хоёрын барилдаан. аймгийн хяргас харъяат сумын зан сэрэнживийн мөнгө хэрэгдэн аймгийн өсөлтөн ууган даваагаар тавлаа. За Говьлт аймгийн баян улсын харъяат аймгийн зам бишээгийн эрдэнэ сүх даваа тугтарлаа. Авчид бөхийн барилдааны нэгэн давааны. За хутгаа даалгалаа. Ауд аймгийн үеийнсэн харъяат аймгийн Замбаатрын урд насанд давлаа. аймгийн начин эрдэнэ зөвхтэй давж байгаа. Хойроо дардал гарсан. За Батбаян хавирсан дутуудлаа. За аймгийн зан ганцаа сумын зам Батбаян хоёр байлсгүй давлцсан. Эрдэнэ толгой гарсан сумын зан нямдарч хардна гараад барайд авсан байна. Ховд аймгийн үеийнсэн барайд өгөх аймгийн зан урт насан нэг давсан. За эрдэнэ толгой гарсан бол дамжаад ардна гарцал байна. Сумын зан нямдарч тавиралж байгаа. За Баян аймгийн редок аймгийн зам бэмбэсрэн бөхийн барилдааны нэг энэ даваанд сумын зан ДАВАА дадлай тонол таарсан. Хөвсгөл аймгийн дасан зэнгэлсэн харъяат аймгийн зан ДАВАА хурал давлаа. Аймгийн начин тамирын авд өгшрөөдлөө. аймгийн улсын харъяат аймгийн зан 5 гэрэл давлаа. Савхан аймгийн яруу улсын морид аймгийн зан лав гэрэл сумын зан амар төвшингэр нэг давлаа. Ховд аймгийн мөс морид хилчин спортын орооны бүх сумын зан төмөр цоож аймгийн арсан ган цоожор давлаа. Улсын аймгийн нарамбал улсын морид өхин овс нургалын бүх сумын зан Батбаян давлаа. Аймгийн зан ган цоож өвдөгшрөөдлөө. За Улсын аймгийн нарамбал улсын харъяат уснуур хиндвж сумын зам Батбаян аймгийн зан ган цоожор давлаа.
Булган аймгийн Монгол Улсын харьяат Сод Монгол группийн бүх аймгийн зан хинкямгалан давлаа. Сумын зан совд жамсав дүгшрөдлөө. Баянгар аймгийн бүх совд жамцав. Сан Баянмөнхийн аймгийн ногоон нуур сумын бүх аймгийн арцаг бэби тим барилдаан байна. Бэбит ягаан задаг сэнгэр шуудагт арав дүгнээ болттой барилдаж байгаа. Овд аймгийн зэрэг сумын бүх аймгийн арцаг манцан ган зэргийн барилдаан баруун талаар онцлогоо шуудагны барьсан дүрлээ. Та гар ургасан барьсан зүрхий мохор донгордог мэгтэй аймгийн заманцан ган зэрэг баруун гартлаараа давуулаа бариад авлаа. аймгийн арцаг атан зэрэгтээ савхан аймгийн харъяат аймгийн начин Улсын дөрж аймгийн арцаг иртээ савхан аймгийн харъяат аймгийн начин хайл өдөрж аймгийн арцаг өдөрж луунтай хуран аймгийн харъяат аймгийн начин ДАВАА дөрж аймгийн арцаг мандахтай орнод аймгийн харъяат аймгийн начин Батэрдэнэ аймгийн арцаг давг дөржтэй Баянгар Ховд аймгийн дэрвсэн мөрөдөг сумын зан ДАВАА далай давлаа. Сумын зан ДАВАА далай аймгийн зан Бямсрангэр давж байна. Хавилт аймгийн харъяат аймгийн начин өвгөнхөө аймгийн арцаг Эрхэн баяртай хуран аймгийн харъяат аймгийн начин ДАВАА давг нь бол таарсан байна гараараа. аймгийн арцаг антулагтай аймгийн начин Бямдөрж аймгийн арцаг атан зэрэгтэй аймгийн начин Улсын дөрж за овд аймгийн манхан сумын харъяат Атганбаатар дүүгүрдэд эргүүллээ. Давуулаа гуйдсан давлаа. Баянгар аймгийн Баянмөнхийн мөрөдөг аймгийн арцаг авар зэдийн Атганбаатар давлаа. Ховд аймгийн жандамс мөрөдөг аймгийн начин Базарсад аймгийн арцаг ган зэрэг давлаа. Ховд аймгийн хоёр бүхнийг энэ даванд хоорондоо нолт харж барилдаж давлаа. Аймгийн зан анан түрүүгийн барилдаа мордоо төрсөн давлаа. Дундуг аймгийн Баян жиргалсан мөрөдөг аймгийн зан анан түрүү давлаа. аймгийн арцаг мандахтай орнод аймгийн начин Батэрдэнэ аймгийн зан анан түрүү аймгийн начин Базарсад нар тус бүрнэг давлаа. Аймгийн арцаг Батамдарж аймгийн начин Цоггөрл хоёрын барилдаан барьсад орсон. Аймгийн арцаг Дүгүрдөржийн барилдаан одоо зүүн талаар онцлогоо шуудагны барьсан дүрлээ. За энэ көлөг түрээд хөөсөн дутуудлаа. Ховд аймгийн Эрдэнэ нүрэнс мөрөдөг аймгийн арцаг энэ көлөгийн барилдаан. Аймгийн арцаг мөнгө чулуун баруун талаар онцлогоо барьсад давлаа. Дундуг аймгийн сайхан болсон мөрөдөг аймгийн арцаг мөнгө чулуун. Аран аймгийн цэнхэрсэн мөрөд бүхүүлэх төвчөө чиглэл компани аймгийн арцаг Бутаагийн Бат сайхны барилдаан зүүн талаар баруун талаар дөрөв онцлогоо барьсад авсан. Барилдаан барилдаа өргөжсөөр юм. Таан төв аймгийн Жаргалан сумын бүх аймгийн арцаг Бат сайхны барилдаан байна. Дайын бүхийн төвчөөний аймгийн начин Батбаатартай нолтаарсан зүүн талаар онцлогоо барьсад авсан. Завхан аймгийн Отгонс Мариат Баян сүлд группийн бүх цэргийн арцаг Дүгүрдөрж давлаа. Сан аймгийн арцаг мөнгө чулуун аймгийн начин Дэмэдэрж хоёрын барилдаан зүүн талаар онцлогоод давхар шуудагны барьцтай байгаа. Толгой зөрүүлээд мушка түрээд хөлөө мөнгө чулуун Дэмэдэржийг цаабар дамжаад ард нь гарлаа. Дундуг аймгийн сайхан болсон мөрөдөг аймгийн арцаг мөнгө чулуун давж дайын бүхийн төвчөөний аймгийн начин Дэмэдэрж өвдөгшрөдлөө. Саатар саатал тахимтлаа. Ховд аймгийн дэрвс мөрөдөг аймгийн начин дорж өгдөр давж чиглэл компани аймгийн арцаг Бат сайхан өвдөгшрөдлөө. Сан аймгийн арцаг Батамдарж аймгийн начин Цоггөрл хоёрын барилдаан. Ховд аймгийн Эрдэнэ нүрэнс Мариат ховд бүхийн төвчөөний аймгийн арцаг энхүлэг давлаа.
аймгийн ярцаг бадамдарж аймгийн начин цоггэрл хоёрын барилдаан. За тойруулж гададлаа өхөөлдөж бадууран сунчлаа. Өхөөлдөн дээр хөлөнд тал иргэцэн дээр нь дор норчиж байна аймгийн ярцаг бадамдарч. Улсын аймгийн дөргөнсөн Савхан аймгийн утхан сумын бөхийн аймгийн начин ловсон дөржийн барилдаан барьсан дөрөөгөө явсан. За ловсон дөрж борлог хайрхан компани бөхөө Монгол улсын ярцаг төвдөн дөржийн өсгөр хэлүүдээр одоо сүүлийн 2 жил одоо бэлтгэл сургуультай ээж барилдаж байгаа. Бөхийн барилдааны нэг энэ даванд аймгийн ярцаг хатан зөрөгтөй нолтой арас хоёрох барьсуулаасалдаа явна. Аймгийн ярцаг өдөр чулуун бөхийн барилдааны нэг энэ даванд аймгийн начин ДАВАА даржтой нолтой арас хоёрохын барилдаан тал байгуулж явна. Аймгийн ярцаг эрхэм баяр аймгийн начин баяр сайхан хоёрын барилдаан баяр сайхан шууд эрхэм баяр тойруулж хадсан баяр сайхан мордлоо. Аймгийн харцаг анх хоёрт аймгийн начин айдуу дөрж аймгийн харцаг өдөр жолоонт аймгийн начин ДАВАА дөрж аймгийн харцаг мандахт аймгийн начин аймгийн ярцаг өдөр жолоон аймгийн начин нам дөрж аймгийн харцаг дамдын аймгийн начин Дорнод аймгийн болгон сумын яриадух аймгийн харцаг эрхэм баяр давлаа. Аймгийн начин баяр сайхан өвдөгшрөдлөө. аймгийн харцаг төвшин жаргалтай аймгийн начин авир мэд аймгийн харцаг давг дөржтэй аймгийн начин их амгалан аймгийн харцаг дэлгэр сайхантай аймгийн начин аз жаргал аймгийн харцаг эрдэнэ дулгатай аймгийн начин жархан аймгийн харцаг Батбаатартай аймгийн начин Дөрваяр аймгийн харцаг Бомбаяртай аймгийн начин Бадам гарав аймгийн харцаг Сэндэ дөржтэй аймгийн начин Батэрдэн Сэлэнгийн гараарай. За Далбайдаар аймгийн харцаг зултай аймгийн начин зултай өгтөөд оноолоо харсан барил бөхчүүдөө барилдгаар гаргасан харагдаж байна. За 1995 онд ардын өсгөлийн 74 жилийн өвөр Монгол Улсын начин зулыг хүртэж байсан Улсын аймгийн хяргас сумын ирээд Монгол Улсын начин цогточрын Баянмөнхөд төлөвлөзүүлэх аймаг цэргийн цолтой болон залуу өгчүүдийн барилдааны нэгийн даваа үргэлжилж байна. За нэгийн давааны үргэлжилэлд аймгийн харцаг зултай начин зултай бөхчүүд оноолт харсан бөхчүүдийн барилдгаар гарчсан талбай дээр барилдаан үргэлжилж байна. За Төв аймгийн Эрдэнэ сумын ирээд аймгийн харцаг эдрийн мандах. За төр ушигтаа давлаа. За Хөвсгөл аймгийн харъяат аймгийн начин Соломонгийн Цэндаюш. За Хөвсгөл аймгийн ирээд аймгийн начин Цэндаюш нэг давлаа. За Төв аймгийн Эрдэнэ сумын ирээд аймгийн харцаг мандах нэг давлаа. За эмчрүү очоорой. Уруулагчлаа шүү. Арааран ашиж мордоод нэг давлаа. Арааран ашиж мордоод Говьлт аймгийн Эрдэнэ сумын ирээд аймгийн харцаг Бомбаяр аймгийн начин лувсан дөржоор нэг давж байна. За Өвран аймгийн ирээд аймгийн харцаг Цэнд дөржтөө Сэлэн аймгийн ирээд аймгийн Батэрдэн оноолтой харсан хоёр өхийн барилдаан талбайн төв хэсэгт тогтуухан үргэлжилж байна. За аймгийн харцаг дэлгэр сайхан энэ даваанд аймгийн начин аз жаргалтай оноолтой харсан хоёр өхийн барилдаан тодорхой барьсан дүрээгүй үргэлжилж байна. Говьлт аймгийн Эрдэнэ сумын харъяат аймгийн харцаг ядам сэрэнгийн Бомбаяр даваа тогторлоо. За аймгийн харцаг давг дөржийн барилдаан талбай загсан хоёр өхийн барилдаан барьцтур тавиад голлоо. За аймгийн харцаг Цэнд дөрж аймгийн начин Батэрдэн хоёрын барилдаан барьсан дүрээгүй талбайн төв хэсэгт барьц тавилдсан дахин өрхөөр өрж эхэллээ. Аймгийн начин Сэлэнгийн Батмагна
аймгийн арцсан сосор урамтай Ховд аймгийн харъяат аймгийн начин улам сайхан аймгийн арцсан бүх баяртай Болон аймгийн харъяат аймгийн начин бүрөвдөрж аймгийн арцсан наран баяртай Завхан аймгийн харъяат аймгийн начин Бямбаж жаргал аймгийн арцсан Замбектэй Төв аймгийн харъяат аймгийн начин Зэндөрөв аймгийн арцсан Идэрлөрчтэй Скватр аймгийн харъяат аймгийн начин Мөнхөрдөн аймгийн арцсан Эрдэнэ баяртай Улсын харъяат аймгийн начин Цэндэ юу шоноол таарсан байна гараарай. За онгодлоо давлаа. аймгийн арцсан Батсан бүртэй Улсын аймгийн харъяат аймгийн начин Инг сар болно гэдэг давлаа. Завхан аймгийн нэмэр сумын харъяат аймгийн начин Хайдвдэрж За аймгийн начин даваад орж ивэл хонгодоо дутуудсан даваад орж ивэл за ерөөхийн барилдаан барц төр төвлцлээ. За аймгийн арцаг Эрхэн баяр Цаалаа толгой дотор хөлийн аваад ирлээ давлаа. хөлнөрөөс цэцлээ да. За бас уран сайхан барилдаан үзүүлж давлаа. Говьлт аймгийн төгөрөг сумын харъяат аймгийн арцагт давгд орж нэг давлаа. Ямбар аймгийн начин Ламдоржоор давж байна. За Завхан аймгийн ургамал сумын харъяат аймгийн арцаг аймгийн начин Лувсан дорж нэг давлаа. Аймгийн арцаг Хатан зөрөгтөөр нэг давлаа. аймгийн арцаг Ширчингүүд аймгийн начин Батмагна аймгийн арцаг Сосор урамтай аймгийн начин Улам сайхан аймгийн арцаг бүх баяртай аймгийн начин Бүрөвдөрж аймгийн арцаг Наран баяртай аймгийн начин Бямбаж жаргал аймгийн арцаг Замбектэй аймгийн начин Зэндөрөв аймгийн арцаг Идэрлөрчтэй аймгийн начин Мөнхөрдөн аймгийн арцаг Эрдэнэ баяртай аймгийн начин Цэндэ юуш аймгийн арцаг Батсан бүртэй аймгийн начин Очир сүх гараарай. аймгийн нэмэх начин Амар санаатай Хөсгөл аймгийн начин Батсөх аймгийн нэмэх начин Очиоттай Говьлт аймгийн начин Бүрбаатар аймгийн нэмэх начин Дарамзагдтай Булган аймгийн начин Батгишиг аймгийн нэмэх начин Буянсүрэнтэй Говьлт аймгийн начин Баасандар. За бөхийн барилдааны нэгийн даваанд аймгийн ярцаг өдөрчлөн аймгийн начин ДАВАА дарж тоонолтаарс ирвэх талбай голж явна. За ДАВАА дарж явд сонгодох михийг ус тун сайхан хийж өрөлдөг бөхөө. За бөхийн барилдааны нэгийн даваанд хантай шир дэвжээний аймгийн ярцаг дамдингийн барилдаан барьцаадарлаа. Улсын аймгийн Улсын аймгийн ярцаг нэмживийн ширчин хүүгийн барилдаан саясар цааталд барилалтай барилдаа өргөжсөөр явна. За аймгийн начин ДАВАА дарж аймгийн ярцаг хүдэр чулуун хоёрын барилдаан бол их л одоо барьсан дээр маргаантай байх шиг байх юм. Одоо олон барилдаж эхэлж байна. Төв аймгийн мөнгөн барьсан барилд унжин гар бөхийн дэвжээний аймгийн ярцаг ширэн доржийн алтан гэрлийн барилдаан элэг бүсний барьсан дөрсөн. Сэлэнг аймгийн Мандал сумын бүх аймгийн начин Батэрдэн аймгийн ярцаг Сэнд дорж хоёрын барилдаан элэг бүсний барьсан дүрлээ. Наа талд нь аймгийн ярцаг бүх хоёр Булган аймгийн Бөргөн сумын бүх аймгийн начин Пүрэв дорж тоонолтаарсан барилдгаар орж эхэллээ. Төв аймгийн Баян сумын Дүнжин гар бүхийн дэвжээний аймгийн ярцаг Даваг доржийн барилдаан байна. Даваг дорж элэг бүсний барьсан дүрсэндээ. За аймгийн нэмэх начин Очиоттай аймгийн начин Бүрбаатар За гаргой дунгуйлдэж татаад мэх хараа жоохон дутуулаад аймгийн ярцаг бөхөр зүү онгон суулаа. За хөдөө намж нарийн исгаад өргөсөн давлаа.
Хөвсгөл аймгийн харъяат аймгийн харцаг бүх хоёр Булган аймгийн бүргэн гай сумын бүх аймгийн начин пүр өдөрж ордавлаа. Соромог шалмаг сайхан барилдлаа. Говьлт аймгийн бэгэрсэн харъяат хууль сахиулгын сургуулийн харъяат соён бэсвэр сургуулийн дөвийн бүх аймгийн харцаг эрхэм баярын барилдаан дэлгэцний баруун гарталд байрлалтай элэг усны барьсан дөрсөн. Аймгийн начин ДАВАА дорж аймгийн харцаг хөдөр чулуун хоёрын барилдаан бол нэлээд удааширч байна. Говьлт аймгийн төгөргсөн барилдаан ташир дэвжэнэ аймгийн харцаг ган толгын барилдаан. Баянмөнхийн аймгийн ногоон нуурсан барилдаан аймгийн харцаг заман бэкэн барилдаан сэнжигний барьсан дүрлээ. Өнгөрөх 7 хоногт болсон түрүүчийн Улсын аймаг цэргийн цолтой бөкчүүдийн барилдаан дээр заман бэкүүд их сайн барилдсан. Аймгийн харцаг галуудархын ган толгой бөхийн барилдааны нэг энэ даван өврөн аймгийн нарийн телсэн харъяат Баянтэг компани бүх аймгийн начин бям бодорч тоонол таарсан барилдаж байна. Хоёр бүхэн барилдаа элэг үсний барьсан дөрсөн. За цэндэрдэрж аймгийн начин Элбрусын Батэрдэн тойруулаад алсан шуудганы барьсан дөрсөндөө цэндэрж ялсан шуудганы барьсыг авцсан. Ховд аймгийн харъяат сэвсэгчний 110 дугаар ангийн бүх аймгийн харцаг сосор урамдавлаа. Яран Улс аймгийн алдар цолтой бөкчүүдийн барилдаан төсөөлөй тун урамтай сайхан барилдаж байгаа бүх аймгийн харцаг сосор урам. Өврөн аймгийн Батал зэлсэн харъяат их Монголын өвчтөн бүхийн дэвчээнийх аймгийн харцаг тогоогийн эдэр дөржийн барилдаан сэлэлгсэн зурвсгороод өнгөрлөө. Аймгийн харцаг сосор урам Ховд аймгийн харъяат аймгийн начин улам сайхнаар давжээ. Сэлэнг аймгийн мандалсан харъяат анхаа ирээс компани бүх аймгийн харцаг наран баярын барилдаан элэг усны барьсан. За сугандан сэжээ түрээд арчглаа. За шуудгнаас түрээд Говьлт аймгийн эрдэнэс барилдаан ташивчэний аймгийн харцаг сэжвийн дамдын давлаа. Говьлт аймгийн хяргасны харъяат аймгийн начин өвгөн гүг давлаа. Бөхийн барилдаан нэг энэ даванд аймгийн начин Амарсана аймгийн начин Батсөгтөө нолтаарс хоёр хөлөсөлсөөр маранлдан давхар тоглоо. Сэлэнг аймгийн мандалсан харъяат Айрис компани бүх аймгийн харцаг хангай наран баяр давлаа. За Төв аймгийн мөнгөн мөрдсөн харъяат өнжин гар бүхэн дэвчээнийх аймгийн харцаг ширнэн доржийн алтан гэрэл давлаа. Сэлэнг аймгийн мандалсан харъяат Айрис компани бүх аймгийн начин Элбрусын Батэрдэн аймгийн харцаг цэнд дорж ордовлаа. Аймгийн харцаг идэрдэж аймгийн начин мөнгө эрдэнэтэй нолтаарсан тойруулаж хадацсан нам гоё татта. Говьлт аймгийн бэгэрсэн харъяат соён бэсвэр сургуулийн бүх аймгийн харцаг зэрэг баатрын эрхэм баяр давлаа. Аймгийн начин ДАВАА давг өвдөг широдлоо. Саана морто дарагшин суулгачж байна. Хөвсгөл аймгийн жаргалан сумын бөхөө аймгийн начин Батсөгт давлаа. За аймгийн начин ямар сайхантай Завхан аймгийн завхан мандал сумын уугуул аймгийн харцаг хөдөр чулуун давж аймгийн начин ДАВАА дарж өвдөг широдлоо. Булган аймгийн начин Тэнгис болдоо. Баян хонгор аймгийн начин Саана аймгийн начин Индра бол аймгийн начин төгс төлөг хоёрын барилдаан барьсан дөрөөгөө явна.
аймгийн арцаг идэр дорж аймгийн нэчим мөнхөрдөнтэй бөхийн барилдааны нэг энэ бадан олтаарсан. Цэнхэр зодог улаан шуудагтай барилдаж байгаа Өвөрхөн аймгийн Батал зэс заан баруун талдаа хөмрөө сайхан даацтай боллоо. Баянгөлгийн аймгийн ногоон нуурсан мөрөд өдгийн өчтөм бөхийн дэвчэний аймгийн арцаг заман бэкта булаа. Харъяат аймгийн нэчим мөнгө баяртай, Өвөрхөн аймгийн нэчим загар хорлоо. Ховд аймгийн нэчим заяа düşигтэй, Хөвсгөл аймгийн нэчим өлзий сайхан онол таарсан байна гараарай. За Хөвсгөл аймгийн жаргалан сумын харъяат аймгийн нэчим гомсрынгийн Батцогт авчаа. Баянгөлгийн аймгийн Баян нуурсмын харъяат аймгийн арцаг Хандашир дэвчэний аймгийн нэчим дарамзагдын барилдаа эдиг үлсэн барьсан дөрсөн аймгийн арцаг ган тулга Баянтек компани аймгийн нэчим бямбудар жойрын барилдаан одоо баруун талаар золгож үрэлтгэр бол зайжмшигла тавла. Гобл аймгийн дөрөвсмөр хандашир дэвчэний аймгийн арцаг ган тулга давж аймгийн нэчим бямбудар жовдөг широодлоо. За аймгийн начин ямсахантай аймгийн начин давг дорж харахангай. Аймгийн начин отхон цооштой аймгийн начин дэнгис боллоо. Аймгийн начин Дүмбаяртай аймгийн начин Эрдэнэван. Аймгийн начин Цогцонбөртэй аймгийн начин Нарамсанг. Аймгийн начин Гүнсүнрөмийн Батмаг аймгийн начин Оюнбаатарын мөнхөрдөнтэй онолтаарс ойрвох. Мөнхөрдөн сугдаа бариад авлаа. Аймгийн жаван өсрөө дахимдчих үед айлын талдан дахимдчих магадгүй болсон. Аймгийн нэмхнөч Оюнбаатарын мөнхөрдөн. За Төв аймгийн начин Мөнхбаттай, Хөвсгөл аймгийн начин Гармаагийн Батэрдэн. Говьялтай аймгийн начин Даштаваатай, Архангай аймгийн начин Цолтой. Сүхбаатар аймгийн начин Соддомдорчтой, Дундгой аймгийн начин Зандравайди. Савхан аймгийн харъяат аймгийн начин Ашбаттай, Савхан аймгийн начин Жожонс. Дундгой аймгийн начин Даштондовтой, Торнод аймгийн начин Доржоёр. Архангай аймгийн начин аймгийн харъяат цэргийн начин Биндриятай. Говьялтай аймгийн харъяат аймгийн начин Тайванбаатарын мөнхөрөөдөө. Аймгийн начин Баасандарж аймгийн нэмхнөч Боёнсрын хоёрын барилдаан барьцадарсан. Аймгийн начин Дөгстөлгөн аймгийн начин Зандравайди. Индравал хоёрын барилдаан барьсан дэрээгүй явна. Хоёулаан адилхан цэнхэр зодог цэнхэр шуудагтай барилдаж байна. Аймгийн арцаг базарагчааг давг дорж тогтоорлоо. Шуудаг нэрс шахад түрээд. Улсын аймгийн сайхан сүмэрд аймгийн арцаг Эрдэнэ толгод авлаа. Аймгийн начин Жархын өвдөг широодлоо. Улсын аймгийн сайхан сүмийн харъяат аймгийн арцаг Эрдэнэ толгод аймгийн начин Жархын нард авсан байна. Аймгийн начин Индравал аймгийн начин Дөгстөлгөн хоёрын барилдаалыг үлсний барьцтай барилдаан өргөжсөөр явна. Саана Өвөрхөн аймгийн Баян голс мөрөд аймгийн арцаг Эрдэнэ хоёрын барилдаан байна. Эрдэнэ хоёрын барилдаан тал байгуулж явна. 1994 онд ардын эвсгэлийн 73 жилийн ойгоор Улсын ирсэн Ганбаатараар тав давсан улсын начин Ичдөржийн Ганбаатар гэж начин байдаг. Ганбаатар начингийн хувь аймгийн арцаг Эрдэнэ хоёр барилдаж байна. Аймгийн начин Цэндэ юуштай нолтаарсан увс нургалын аймгийн начин Доёдторж аймгийн начин Дэчин жүрмөд. Аймгийн начин Инг сарвал аймгийн начин Эрхэн баяртай гараарай. Саадарсан дүүгүрдж иргүүлсэн. Харъяат аймгийн red бөхөлөг дэвжээний бүх аймгийн нэмхэн начин Оюнбаатарын мөнхөрдөн давж аймгийн арцаг аймгийн начин Батман хөвдөг широодлоо. Болор тэрэг компани аймгийн нэмхэн начин Оюнбаатарын мөнхөрдөн тавлаа. Говьялтай аймгийн хөхмөрт сумын харъяат аймгийн начин Батман хийг давж байна. Архангай аймгийн Игтамир сумын харъяат аймгийн начин Төрөөр сугдаа дөрөд авсан. Саана Овд аймгийн Алтай сумын бүх аймгийн начин Очвотын барилдаан Синжигний барьсан сонгон цоогод буцаагаа зайлаад атчихж байна. Овд аймгийн Алтай сумын бүх аймгийн нэмхэн начин Очвот тавлаа. Очвот аймгийн начин Пүрбаатарыг нэг навн өвдөжрөд олсон. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сүмрээд аймгийн нэмхэн начин Боёнсрын давлаа. Аймгийн начин Баасандарж өвдөжрөдлөө. Говьялтай аймгийн харъяат аймгийн начин Баасандарж давлаа. Аймгийн начин ям сайхны барилдаан барьсан дэрээгүй явна. Аймгийн начин ям сайхан аймгийн начин давуу дөржтэй бөхийн барилдааны нэг энэ даванд нолтаарсан. Аймгийн арцаг Эрдэнэ баяр аймгийн начин Цэндэ юу ширийн барилдаан
барьцааллаа. За хутгаа даалгацсан. аймгийн начин Мөнх 2 аймгийн начин загар хорлоор давлаа. Харганга аймгийн хайрхан сумын харъяат аймгийн начин Батмагна Мөнх 2 Харганга аймгийн начин загар хорлоор давлаа. Харганга аймгийн Ихтэмэр сумын харъяат аймгийн начин Төр 2 давж аймгийн орцгоо Батбаатарлаа. Ц Баянмөнхийн аймгийн Баянбулаг сумын харъяат аймгийн орцгоо Батсан бүр давсан байна. Орнод аймгийн харъяат аймгийн начин Цогцсон бүр аймгийн начин Дарамсангийг давлаа. Бөхийн барилдааны нэгийн ДАВААны төгсгөл дээр бас нэлээд олон аймгийн начин цолтой бөгчүүд хоорондоо нуугарч барилцгааж байна. аймгийн харьцаг эрдэнэ 2 аймгийн начин Цэндэй 2-ийн барилдаан барьцааллаа. Саан аймгийн начин Тайванбаатарын Мөнх ирээдүйн барилдаан. Саан завхан аймгийн ирээдүйн аймгийн начин Чойжамс давлаа. Завхан аймгийн шилүүстэй сумын харъяат аймгийн начин Чойжамс аймгийн начин Ашватар давлаа. аймгийн начин Ашват төвдөглөдлөө. За хаврын дараа зөрөө тавирцсан байна. Чойжамс давсан. За Өсгөл аймгийн Улаан сумын харъяат аймгийн начин Батсуур давлаа. Баруун хавирлаа. За хөдөлгөөн цэц асуудлууд дэлгэж сарж байгаа шийдэх баг. Сүхбаатар аймгийн Монгол сумын харъяат аймгийн начин Мөнх эрдэнэ давсан байна. За Дундгой аймгийн Улсын харъяат аймгийн начин Зүлтмийн Цогтой Баатар давлаа. аймгийн начин Зүлтмийн Цогтой Баатар давлаа. Саав аймгийн начин Цэндэй давлаа. аймгийн харьцаг эрдэнэ 2 төгсгөлөө. Цагаан дэлгэр сумын харъяат аймгийн начин Зандра байдий давсан байна. Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын аймгийн начин Зандра байдий давлаа. Сайн аймгийн начин Дарамзагдын барилдаан байна. Баруун талаар онцлогоо шууд өгнө барьсан дөрсөн. Сангар зүтг сангар шуудагтай барилдаж байгаа аймгийн начин Дарамзагд. Говьлт аймгийн Дарив сум харъяат өгөө. Төв аймгийн Баян дэлгэр сум аймгийн начин Мөнх бат давлаа. аймгийн начин Гарамаагийн Бат эрдэнэ төгсгөлөө. Өсгөл аймгийн начин Батэрднийг давсан. Ус аймгийн харъяат аймгийн За аймгийн начин Ангисар Бөхийн барилдааны нэгийн даваанд аймгийн начин Догтхон ирхэн баяртай онолтой харсан. Баярыг харьцуулаасаллаа дэвэн. Улс аймгийн зөвөн говьсон мөрөд цэргийн начин Догтхон хөө аймгийн начин ирхэн баяр. Саан Архан аймгийн аймгийн начин Самбилийн Цогтой Баатарын барилдаан харагдаж байна. Батбулгын Даштабаатай барилдаж байгаа.
За аймгийн нэмэх начин наран загад аймгийн начин Батгшиг нарын барилдааны үндсэн хугацаа дууссан байх шүү. Солгож барилдуулаарай. За зүүн хаврын мөнхийн даалгаж байна. Дундгой аймгийн дэрэн сумын харъяат түшээ таны авраг дэвжээний бүх аймгийн начин санжаагийн даштондоо тавлаа. Торнод аймгийн начин дорж хоёрыг давж байна. аймгийн нэмэх начин төгсдөлгөн аймгийн начин Индравал нарын барилдааны ус үндсэн хугацаа дууссан ба шүү. аймгийн начин төгсдөлгөн аймгийн начин Индравал хоёрын барилдаан Баянгар аймгийн Баянлаг сумын бүх аймгийн начин Төмөн баяр давлаа. Говьлт аймгийн цогцсон барилд хантайшир дэвжээний аймгийн начин Индравал аймгийн начин төгсдөлгөнөөр давлаа. Цаана аймгийн начин Батшигын барилдаан байна. аймгийн начин Батшиг аймгийн начин Дарамзаг хоёрын барилдаан барьцадлаа. аймгийн начин доёдорж бүх юм барилдаан нэг энэ даванда Хэнтэй аймгийн бүх аймгийн начин дэчин жирэмдтэй оноолт харсан Аранга аймгийн яриад хөлөг төвжээний бүх аймгийн самбилийн цогтой батар давлаа. аймгийн начин даштай агаар давлаа. За тэгэхээр талбайд барилдаж байгаа аймгийн начин гуудын барилдаанаар 1995 онд эвсгэлийн 74 жилийн он баяр наадмаар Монгол улсын начин золиорчсон Улс аймгийн хяргас мөрөд улсын начин цогтчрийн нэрэмжит Баянмөнхийн нэрэмжит аймаг цэргийн цолтой бөгчүүдийн барилдааны нэгийн даваа өндөрлөн. За Баянмөнх начин бол одоо солгоо залуу өх байхтан шууд одоо улсын начин цолыг үрдсэн. Солгоо залуу өх 1995 оны ардын эвсгэлийн 74 жилийн он баяр наадмын 5-ын даваанд Улсын зан жогсмын бацэргийг цэргийн зан цолтой байхад ноёланд хонож барилдаад Баянмөнхөн давж одоо Монгол улсын начин цолд өрч байсан. Ер нь одоо цолгүй залуу бөгчүүд бас улсын цолон дөрөх тохиолдол ерөнхийдөө бол тийм их түгээмэл биш. Ерөнхийдөө ховорхон байдаг. 1994 он долгор сэрэнгийн сумын аваазар цолгүй залуу өх байхтаа Тэрийг баяр наадам 5 давж улсын цол авч байсан. 1995 онд улсын ярцах сэдэн дамбын бэгдсэрэн цогтчрийн Баянмөнхнөр одоо 5 давж 5-6 давж нэг нь харцаг нэг нь удаа улсын начин цолд өрч байсан. За 1996 онд одоо цолгүй залуу өх Улсын баяр Улсынгийн Улсын баяр бол одоо цолгүй залуу өх байхтаа бас 5 давж Монгол улсын начин цолыг өртөж байсан. 1997 онд Монгол төрийн баяр наадамд 3 удаа шивгэрсэн Монгол улсын зааны энтэй ардсах Гунгагийн элбэг цолгүй залуу өх байхтаа шууд 6 давж байсан. Улсын гарт хүнсгийн секутыг 6-гийн даваанд дүүшрээд байсан. За 1998 оны 99 оны улсын баяр наадмаар Өвөрхөн аймгийн яриад залуу өх сэрж бүтээ гэж одоо улсын зан долгор сэрэнгийн хүү улсын начин сэрж бүтээ цолгүй залуу өх хохтан бас одоо шууд 5 давж улсын начин цолд өрч байсан. 2000 онд Төв аймгийн Баян өнжи улсын харъяат жодоо барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын начин сегментийн гэрэл тод мөн цолгүй залуу өх байхтаа улсын гар дамжингийн баяраагаар 5 давж Монгол улсын начин цолд өрч байсан. 2001 онд одоо Махгалын баяр жихвлан бас цолгүй залуу өх байхтаа бас 6 давж байсан. Төв аймгийн Уктал сайдмс мөрөд үнжин гар бөхийн дэвчээний бүх аймгийн начин намхай дэржийн бям цогтовлаа. Одоогоос 15 жилийн өмнө 2004 онд Төв аймгийн баяр наадам 5 давж байсан бүх аймгийн начин бям цогтоо. Дорнод аймгийн алах гол сумын бүх аймгийн начин Шүкраин ням сайхан давлаа. За аймгийн начин Отхон бат бүхэн барилдаан нэг энэ даван Сэлэнг аймгийн Мандал сумын бүх аймгийн начин Эрдэнэ вантай оноолт харсан.
Улсын аймгийн овцсон мөрөдөх аймгийн начин лавг сөрөнгийн ангисролог юм барилдааны нэгийн даванд Улсын аймгийн зүүн говь сумын бүх цэргийн начин тогтхын хуу аймгийн начин эрхэн баяртай оноолтой арсан барьсуулаасалдаа дэвна. Хэн энэ л одоо сайн барьдаж хоёр аймгийн начин энэ даванд хоорондоо оноолтой арсан. Чигдэр Монгол өхийн өргөн дундгой аймгийн Эрдэнэ далайн морь төр нийгмийн эрс сэтгэлтэн морь төтрөдийн жанжин хошууч генерал Монгол улсын зан жимдийн мэждийн алдрыг дуурсгах Монгол улсын заан залтнуудад хүндэтгэл үзүүлэх Улсын аймгийн алдар цолтой 256 бөхийн барилдаан болсон. За өнөөдөр Улсын начин Баянмөнхийн нэрэмжит аймаг цэргийн цолтой бөкчүүдийн барилдаан болж байна. 5 дугаар сарын 4-нд Сэлэнг аймгийн зүүн бүрэн морьд Улсын начин дүүгүр эмээн алдарсан чөлтгүй мөнгө тогтхын нэрэмжит аймаг цэргийн цолтой 256 бөхийн барилдаан болно. За 5 дугаар сарын 11-нд дундгой аймгийн Мандалгов хотод Монгол улсын дэврийн дэргүүн ажилтан ардын боловсролын дэргүүн ажилтан багш тасгалжуулагч Балжирийн халтрын нэрэмжит Улсын аймгийн алдар султаа шагналын сан өндөртэй өчид 128 бөхийн барилдаан дундгой аймгийн Мандалгов хотод болно. Харанга аймгийн Улсын морьд бөхөлөг төвчний аймгийн начин Сэрэн долгорын Отхон Баттавж аймгийн начин Болдбаатарын Эрдэнэ ван өвд төшрөөдлөө. Цэргийн начин Биндрий аймгийн начин Мөнхөд хоёр барьцууд дэвлэлсэн. За аймгийн нэмэх начин Нарамзагт аймгийн начин Батгишиг хоёрын барилдааны шуурх хайлуулнаа. Аймгийн начин Эрхэн баяр аймгийн начин Ангисрол хоёрын барилдаан барьцаадарлаа. Аймгийн начин Заяа душигэн даванд аймгийн начин сайхантай оноолтой арсан барьдаж байна. Овод аймгийн Эрдэнэ бүрэнс харъяат мэдээлэл холбооны сүлжээ төрийн өмчт компани бөх аймгийн начин цогт үзрийн Заяа душиг. Савундан сажлаа. Сажид мөнхөн гаргаж ирлээ. Харанга аймгийн хотонсон морьд бөхөлөг төвчний бүх цэргийн начин Биндрия аймгийн начин Мөнхөрийн дүүгээр нэг давлаа. Аймгийн нэмэх начин Нарамзагт аймгийн начин Батгишиг хоёр барьцтай хэлсэн. Аймгийн начин Заяа душиг шууд өгцмөрсөн тойр үлдэн шахад татаад мэгт дуудлаа. Улсын аймгийн Улсын харъяат аймгийн начин Гэмэндийн Улсын сайхан хоёрын барилдаан тунч сонирхолтой болж байна да. Хөвсгөл аймгийн их улсын морьд хөвсгөл өвчтөм өхөн дэвчэний начин Гэмэндийн Улсын сайхан давж аймгийн начин Заяа душиг өвдөг ширөөдлөө. Ховд аймгийн Манхансан морьд сүлд спорт орны бүх аймгийн начин Отхон зоож аймгийн начин Тэнгис болдоор давлаа. Талбай дөрөдөж байгаа 3 ус 6 аймгийн начингийн барилдаанаар бөхийн барилдааны нэгийн даван дөрлөн. Бөхийн барилдааны хоёрын давааны урсас жаргалтай сумын зам Баянмөнхийн аймгийн урсаслан бат төвшөнтэй сумын зам баяр сайхан аймгийн урсаслан баяр хүүтэй Хөвранга аймгийн харъяат занган болоо аймгийн урсаслан Сүхбаттай Улсын харъяат сумын зам Эрдэнэ тогтохоо аймгийн урсаслан Уган баяртай Улсын харъяат сумын зам Мөнх толгоо аймгийн арслан Буянтай Завхан харъяат сумын зам Жигжид сүрэн аймгийн арслан Нямбөрвийн Батсаахан Таархан харъяат сумын зам Очир хоёг аймгийн арслан Дайвантай Дундгой харъяат сумын зам Данзан эрэгчээ аймгийн арслан Ямаатай Улсын харъяат сумын зам Цэргийн хэрэглээ аймгийн арслан Сэлсүрэнтэй Говьд аймгийн тайширсан харъяат сумын зам Жүгдэр нэмжил
аймгийн өрсөлдөм Бэмбүдэрштэй Улсын гэрэлсэн харъяат сумын зам бом баяр. аймгийн өрсөлдөм бат хийж байгаа Монгол улсын начин зогсчрын Баянмөнхтөн болон ачид багш Хордогийн Баянмөнх Оросогийн Монкот шонхор гөлөө Бундесливийн дэврийн дэс сургуулийн анги хамтолондон эрүүлэн саруу сайхан бөгнийг өсөн өрөө хүндэтгсэн Улс аймгийн 2 дугаар 10 жилийн сургуулийн багш Шуурайм Батчроо сугмжлыг өргөсөн байна. Саа согондон сэж дүрээд арчсан Улс аймгийн зүүн говсон арай бүхийн овс нургалын баг аймгийн начин догтхон эрхэн баяр давж аймгийн начин Энгсар боловдөг широтлоо. аймгийн өрсөлдөм гэрэлтэй сумын зам Бандбаатар сумын харцаг. аймгийн өрсөлдөм бат төвшинтэй сумын зам баяр сайхан. аймгийн өрсөлдөм баяр хүүтэй сумын зам антолго. аймгийн өрсөлдөм сүготтэй сумын зам эрдэн догтохоо. аймгийн өрсөлдөм уган баяртай сумын зам мөнгө тулга. аймгийн өрсөлдөм буянттай сумын зам жигжил сүрэн. аймгийн өрсөлдөм бат сайхантай сумын зам очир хуйга. аймгийн өрсөлдөм дайвантай сумын зам данзан аригчаа. аймгийн